Энэ жил Голтой аймгийн хэмжээнд 3 сая орчим мал өвлжнө. Зун зуншлаг тааруухан болсны улмаас өвлжилт хаврчилт өндөрч болзошгүй нөхцөл байдал үүсээд байна. Улсын хурлын гишүүн аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны дарга энх хамглан 17 сум 2 тосгонд ажиллаж иргэдтэй уулзлаа. Голтой аймгийн хувь зуншлаг сангийн газрын гарц халан дижэлийн нөөц хомсоога талаар бүх сумдын удирдлага гард иргэд ярьж байлаа. Цаашдаа ганц зодонд өртөмтгий Голтой аймгийн хувь Усалгаатай газар тариалан хөгжүүлэхэд төлхөө анхаарах хэрэгтэйг улсын хурлын гишүүн энэ хамтлан тайлбарллаа. Тэрээр Гуйлан, Баянтоороо, Ёлтон, Шарг, Хөрхрээ, Захир, Биж зэрэг услалтын системүүдийн ажил байдлаа газар дээр нь танилцсан байна. Явж байгаа газар болгонд бол ус манай малчит хөдөлмөрчид энэ өвс тэжээлийн асуудлуудыг нэлээд ярьж байна. Говалтад бол одоо өмнө нь социализмын үед бол бас нэг 16 услалтын систем байсан. За энэний одоо 5-ыг буцаад сэргийх юм бол цоломж байна. За 2 систем бол одоо эд засварын ажил явагдаж байгаа. Бүтээн байгуулалтын ажил явагдаж байгаа. За 2 дахь нь бол бас Говалтай аймагт энэ хууль зөрчсөн үйлдэлүүд бас нэлээх байна. Энийг бас ард иргэд бас анхаарахгүй бол энэ талцал хуваагдал хууль зөрчсөн энэ үйл ажиллагаанаас болж иргэд тохирч байгаа талаар бас мэдээлэл өгч байна. Хөдөө орон нутагт өөр нэг үүсэт байгаа хүндрэлтэй нөхцөл бол мал аж ахуйн арилдаа түүхийд мах махан бүтээгдэхүүнийг зах зээлийн бодит үнээр борлуулах. Өнөөдрийн хүртэл таатай нөхцөл хөдөө орон нутагт бүрдэхгүй байгааг малчид онцлон хэлж байна. Монгол улсын засгийн газар шин сэргэлтийн бодлого 2024 он хүртэлгүй ажиллагааны мөрийн хөтөлбөр улсын хурлаар батлсан хууль тогтоомжийг танилцуулж зарим асуудлыг засгийн газарт уламжилж шийдвэрлэхээ илэрхийлжээ. Ажилуулсан гэдгээр нь одоо манайхаас тодорхой тав